Заавал ариун баялагын тухайн улсынхаа эдийн засаг, улс төр одоо муу гар нөлөөлдөг талтай эдийн засгийн энэ талаар олон жил ярьж байгаа. Үүнийг Голланд өвчин буюу байгалийн баялагын хараал гэж олон янзаараа нэрлэж байна. Гэнэт олдсон байгалийн баялагын улмаас аж үйлдвэрлэл хөгжихгүй зогсонг байдалтай байхыг ингэж нэрлэдэг байна. Харин энэ байгалийн баялагын хараал Монголд хөрснө. Ашигт малтмыг олборлож ихэснээр байгалийн баялагын экспортын үнэ өртөг огцон өсөлтөөс валютын хаш нэмэгддэг. Ингэснээр байгалийн бус дараа бүтээгдэхүүний гадаашаа экспортлоход бэрхшээлтэй болж гаднаас орж ирж байгаа импортын бүтээгдэхүүнтэй өрсөлдөх чадварыг бараг үгүй болгодог. Өөрөөр хэлбэл зөвхөн ашигт малтмыг барилгын үйлдвэрлэлийн салбар давуу өсөж эхэлдэг. Харин баялаг барагдахын цагт тухайн улс юу ч үгүй үлддэг аюултай өвчин юм а. Уулуурхаан салбар манад түүчээ гэж хөөсгөлөн баярлаж байгаа энэ үед өвчний шинж тэмдэг үе үзэгдэж байгааг зарим эдийн засагчид хэлж байна. Уулуурхаан хөгжсөн орнуудад бас энэ Голланд өвчин гэж юм тохиолж ирсэн байдлаар хэлдэг. Нэгэн олон төрөл байна. Гэтэ манад бол энэ өвчин тусчааг үлдээ. А тусах магадлал боломж бас байна. Тухайд уулуурхаанаас орж байгаа орлогыг артүмд тгшүүртэй их нэрээр бэлэн мөнгө тавьдаг. Энэ бол тэр өвчний их үсрэг тэмцэгч. Мэдээж ямар ч өвчнөөс урьдчилан сэргийлж болдгийн адилаар бидэнд ч бас энэ аюултай өвчнийг тусахгүй байх боломж байгаа. Ер нь явж явж энэ нэцэгчтэй уулуурхаан стандарт гэж юм байх шээ. Тэр стандартыг одоо Монгол бий болгож хэрэгжүүлэх энэ хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх энэ талын одоо үнийг бол өлтөр засгийн байгууллагууд хийх ёстой. Компаниуд гэсэн энэ дээр өөрсдийн дуулогоо гаргаж хүчин чармайлт тавьж ажиллах ёстой. Энэ юм аа. Ингэсэн тохиолдолд тэр Голланд өвчнөөс өдөр сэргийлж чадна. Бид зөвхөн уулуурхаан салбарын татвараас хэлэхэд өнгөрсөн онд 1.8 давсан төгрөгийг олсон. Гэхдээ үүнийг баран шалгаагүй бэлэн мөнгөөр тасаад дуусгасан. Газрын цалтыг боловсруулах үйлдвэр нэгийг барихад хангалттай хэмжээний энэ мөнгийг тараах биш аж үйлдвэрийн хөгжүүлэхэд ашиглах нь зүйтэй гэж эдийн засагчид үзэж байна.